байна уу? Аа байна. Аа сайн байна уу? Бих бат мөн үү? Аа тийм байна, тийм байна. За, өдрийн минь төргий танд. За, баярлалаа. За, тань яг одоо нийслэл Улаанбаатар хотоос уцтай минь дижилгийн онлайн радионы хамт олон холбогдсон байна. За. За, юуны өмнө хорвоод мэдлэн энэ сайхан өдрийн мэндийг хүндэтгэн хүргье. Байна уу? За, манай радиогоор дамжуулаад хамгаас хайртай сайхан хандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Цуурч уурлаж, цогтой инээж, унахад минь босгож, урагшлахад минь хамтдаа баярлаж, бүх цаг үед минь хамтдаа байдаг чамдаа баярлаа. Цааш та ч гэсэн чамтайгаа зовсон ч жаргасан ч бүхнийг хамтдаа туулж, чинийхээ гараас тавихгүй гэдгээ ханин чамдаа амлаж байна. Чамдаа хайртай шүү гэд таны хайртай хань, хатан туул болон хөөр хүнхүү ууган баяр мандарас нь мэдчилгээ ирүүлсэн байна. За, баярлалаа. За, тэгээ ханаас нь зориулаад дуучин баяр цэцгийн миний хайртын төрсөн өдргээ сайхан уран бүтээлэг зориулсан бол удаах дууг нь ханаас минь асуугаад хамгийн дуртай дууг нь тавиад өгөөрэй гэсэн байгаа. Тэр хоёул амттай эхлээд хайртынхаа зориулсан мэдчилгээг сонсон энэ хоорондоос та дуртай дуугаа бодож агаарай. За. За. Мини хайртын дурсан
За байна уу? Аа байна. За баярлалаа. Хүүхдүүд баярлалаа. За. На би нөгөө дахиад туу нөгөө хиний дуу гэдэг шүү дээ. Нөгөө хишиг талаа наки хоёрын зүхний тал. За тэгээ. За тэгээ ханаас нь зариулаад гэрэл сайхан ирээдвэд амлан амлалтандаа хүрэх гэж хичээж яваа чамаараа маш их бахархдаг шүү ханаа. Чи минийхийн ухаан, зүрх сэтгэл, миний амьдралын утга учир тэр чигтээ ямаа чамдаа маш их итгэж, маш их найдаж явдаг шүү. Хайртай шүү гэдгээ дамжуулж хэлүүлсэн байгаа шүү хөө. За. За тэгэл хоёлаа дараагийн сайхан уран бүтээлээ хандаа зариулаад хүлээ аваа сонсъё. За. Мэндэн бүх нээ зэн
За байна уу? За мэдчилгээгээ хүлээгээ давсан уу хөө? Авсан авсан маш баярлаа. За хандаа хандаж хэлэх үг байгаа болов уу? За хандаа хайртай шүү. Тэгээд гэрүүлийг ав жаргалтай захам нэгтэрээ ёо. За. Маш баярлалаа. За гэр бүлд нь бас хамгийн сайн сайхныг хүсье. Баяраа сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй. За, за баярлалаа. За баяртай. Танаа хамтдаа маш баярлалаа. За баярлалаа. Баяртай. Ah, that's it.